Батмарын буугийн Батэрд нь асуултсан аа. За. Надныг цөөх асуулт байна. За, нэгдүгээр тул хуулийн сийн 412 дугаар зүйлд генетик нөөц түүнтэй холбоотой уламжлалт мэдээллийг ашиглах талаар ийм зохицуулт хийсэн байгаа. За, тэгвэл энэ үүнд бол судалгааны болон арилжааны зорилгоор илрүүлэх, цуглуулах, судлах, боловсруулах, бүтээгдэхүүн бий болгох үйл ажиллагаанд мэдлэгийг ашиглахын тулд тусгай зөвшөөрөл авна гэдээ ингэж орсон байна. Уг нь миний энэ талаар нэг хариулт өгөөч. Уг нь миний санахад бол энэ мэдээллийг чөлөөтэй авч энэ шинжилх ухааны ололтыг олон нийтийн хүртээ ил болгох, цаашлах юм бол эргэлтэнд оруулах ийм боломжийг нээж өгөх чухал ингэж санагдаад байгаа юм. Тэгэхээр энэ дээр нэг хариулт өгөөч гэж. За, цаашлах юм бол хуулийн төслийн 6-гийн 1-д Монгол улсын нутаг дэвсгэрээс гаралтай генетик нөөц төрийн өмчлөлд байна гэж заасан байна. Цаашлах юм бол 7-гийн 1-ийн 3 дугаар заалтанд энэ төрийн тусгай байгууллагаас зөвшөөрөл авах тухай ийм зохицуултууд байгаа. Тэгэхээр энтэй холбоотой манай уламжлалт нүүдлийн ах уу соёлд олон одоо технологиуд уламжлалт. Тухайлбал айргийн одоо бүс нутаг булганы могдч гэдэг юм уу, сайхан сумын айрыг хийдэг тэр арга туршлагатай холбоотой зөвхөн нэг жишээ хэлгээд энийг одоо төрийн тусгай байгууллагаас чөлөө зөвшөөрөл авах ийм зохицуулт байна уу? Энэ бол нэлээд хүндрэлтэй ийм асуудал гарч мэдэх би зүгээр зөвхөн нэг жишээ хэлж яана л да. За, цаашлах юм бол энэ генетик нөөцийн энэ хууль бол үнэхээр одоо цаг үе болсон чухал ажил хөдөлтөө байл, хуулийн зөвлөгийг бол бүхэлд нь дэмжиж байгаа. А гэхдээ гаднаас одоо нэн тэргүүний шаардлагатай сайн үлдрийн малын өр хөвөрлж байдаг юм уу, сайн төрлийн одоо сорт өр ургамлын сорт, энэ бүх юмнуудыг оруулж ирэхтэй холбоотой энэ харилцаан дээр манай дотоодын лаборатори эрдэм шинжилгээний байгууллагуудын техник технологи тоног төхөөрөмж аппарат хэрэгсэл үүнтэй холбоотойгоор зарим хүндрэл бэрхшээл гарах уу, хэрвээ ийм хүндрэл бэрхшээл гарвал энэ хуулийн хүрээнд зохицуулах уу, эсвэл өөр хуулиар одоо зохицуулахаар та бүхэн маань ярьсан болов? Байнгын хорооны дарга энэ гурван асуултанд хариулт өгөөч гэж. Баярлалаа. За, ганц зургийн тэмүүлэн гишүүн ажлын хэсгийн дарга. За, Батэрдэг гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ манай генетик нөөцийн манд тухай хуулийн одоо гол үндсэн ач холбогдол маань бол бид нэр энэ генетик нөөц. За, түүнтэй холбоотой уламжлалт мэдлэгээ нэгтгэж бүртгэлжүүлэх үндсэн агуулга бол байгаа. Нэгдүгээр асуудал нь. Тэгэхээр бид нэр бол энэ тухайн тэр одоо өмчлөлийг тогтоох, эзэмшигчийг тодорхой болгох энэ асуудлууд бол хийгднэ. За, хоёр дахь үндсэн асуудал маань бол хадгалж хамгаалах, судлан хөгжүүлэх, эдийн засгийн эргэлтэнд оруулах гэдэг юм уу. Энэ харилцааны асуудлууд бол байгаа. А тэгэхээр таны төрөний хамгийн ихний асуусан энэ тусгай зөвшөөрөл талбарт асуудал. Тусгай зөвшөөрөл. Тэгэхээр үндсэн яг хуулийн маань концепц бол ер нь бид нэр энэ гадны улс орнуудад манай улс орноос гаралтай генетик нөөц. За, тэр дундаа саяын таны одоо онцгойч хэлсэн уламжлалт мэдлэгтэй холбоотой асуудал бол ямар нэг бүртгэлгүйгээр, хяналтгүйгээр Монгол улсаас гарч за тодорхой судалгаа хөгжүүлэлт хийж бүтээгдэхүүн болдог гэдэг юм уу? Тодорхой одоо юу гэдгийг үндсэн бүхий одоо өртөг бүхий одоо биотехнологийн тийм үйлдвэрлэлийг бол хөгжүүлээд байгаа. Тэгэхээр бидний ерөөсөө үндсэн хуулийн маань гол зорилго бол нэгдүгээрт яг энэ судалгаа хөгжүүлэлтийг бол дэмжинэ. Төрөөс шинжилх ухааны байгууллага судалгаа хөгжүүлэлтийг дэмжих, бүтээгдэхүүн хөгжүүлэлтийг дэмжих асуудал. А хоёрт эргээд Монгол улсаас гаралтай энэ уламжлалт мэдлэг. Дээрээс нь генетик нөөцийгөө бид нэр эргээд одоо эндээс эзэмшигч улсынхаа хувьд бол эндээс үр шим өртөх нөхцөлийг бол бүрдүүлэх гэдэг асуудал тавьж байгаа. Тэгэхээр энэ хүрээндээ ямар ч вэ тухайн тэр генетик нөөцтэй холбоотой асуудал дээр, замун дээрээс нь уламж мэдлэгтэй холбоотой асуудал дээр бол тусгай зөвшөөрлийг бол авах шаардлага бол байгаа.
За энэ концепц бол цаанаас их анханасаа хуулийн төсөлд засгийн газараас орж ирэхдээ бол бүрэн тусгацсан байсан. За ингэж иж бид нар цаашдаа ер нь бол нэгтгэж бүртгэлжүүлэх, хадгалж хамгаалах, судлан хөгжүүлэх ч гэдэг юм уу. Эдийн засгийн эргэлтэнд орлоо гэхэд тэндээс бол мөнгөн болон одоо мөнгөн бус үр шимүүдийг эзэмшигч улсынхаа хувьд бол хүртэх нөхцөл болцоо бол бүрднэ гэж бол харж байгаа. За сая төрийн тусгай байгууллагаас ямар нэг тусгайшрал авах асуудал бол байхгүй. Төрийн тусгай байгууллагаас. Төрийн захиргааны төв байгууллага. Тэгэхээр энэ бол байгаль орчны асуудал ирэхсэн төрийн захиргааны төв байгуулга буюу байгаль орчны яамнаас бол тусгайшрал бол олгоно. За гэхдээ бид нар зөвхөн зүгээр одоо юу гэдгийг тэр эрх мэдлийн төвлөрлийг яаман дээр төвлөрүүлэх биш. Яамны дэргэд бид даасан хараатус одоо мэрэгжлийн зөвлөлийг бол байгуулад за тэндээс бол одоо юу гэдгийг тодорхой энэ уламжлалт мэдлэгийн эзэмшигчийг тогтоох, замун тусгай зөвшөөрлийг олгох хэсэг асуудал дээр бол зөвлөм одоо санал дүгнэлт гаргах үндсэн үүрэг бүхий одоо мэрэгжлийн судлаачдаас бүрдсэн, тодорхой төрийн бус байгууллагаас бүрдсэн энэ зөвлөл бол ажиллаж яаманд тодорхой тусгай зөвшөөрөл гарахтай холбоотой асуудал дээр бол санал дүгнэлтийг гаргасны үндсэн дээр бол шийдэгдэхэрэг ингэж тусгацсан байгаа даа. За Монгол улсын хилээр тодорхой үр сорт болоод генетик нөөц за тодорхой саяны яг таны онцгойч хэлсэнтэй холбоотой малын үрч гэдэг юм уу ургамлын үр сорт холбоотой асуудлыг нэвтрүүлэхдээ харилцааг бол за бид өгдөө хувьд бол бас хууль өөрөө зохицуулсан. За малын үр сорттой холбоотой энэ асуудал одоо малын одоо үр гэдэг юм уу те энийг бол тэвлэх одоо улсын хилээр нэвтрүүлэхтэй холбоотой энэ харилцаа бол малын генетик нөөцийн хуулийн өрөөнд бол зохицуулагдаж байгаа. Тэгэхээр энэ асуу энэ өнөөдрийн маань одоо генетик нөөцийн маань энэ хуулийн цар хүрээ нь бол зөвхөн ан амтан, ургамал, бичил биетэн замун одоо энэ генетик нөөцтэй холбоотой уламжлалт мэдлэгтэй хамааралтай харилцааг зохицуулж байгаа. А энэ бол хүний генетик нөөц мөн дээрэс нь малын генетик нөөцийн хуулиар зохицуулагдаж байгаа харилцаанд бол хамааралгүйгээр бол зохицуулагдана. За саяын тэр ургамлын үр сорттой холбоотой түүнийг одоо хилээр нэвтрүүлэхтэй холбоотой асуудал бол бас мөн одоо ургамлын тухай хуулиар бол зохицуулагдаж байгаа. А ерөнхий бидний хувьд бол энэ генетик нөөцтэй холбоотой одоо Монгол улсын хилээр нэвтрүүлэх нь харилцааг бол хуулийн өрөөнд бол за Батман Нимогийн Батэрдэн гүшүүн тодруулж асууна. Та би ганц зүйл тодруулж асууя. Ажлын хэсгийн ахлагч Тэмүүлэн гүшүүн дөрөв хэлээ. Ан амтэн нэг ховор ургамлын генетик нөөцтэй холбоотой асуудал. Тэгвэл одоо энэ сүүлийн 30 жилийн хугацаанд хамаг юма зөөгөд дуусч байгаа төдийгүй 100 гаруй жилийн өмнө ч гэсэн ийм байдал бидний тулгуурчил байсан юм байлээ түүхээс үзэх юм бол. Аян бүлэг актемч бол сайн мэдж байгаа. Одоо сарцлаг хунчир гэхэд жишээлбэл 100 гаруй жилийн өмнө бүгдийн төвгөөд гаргацсан. Тэгээ одоо энэ эрдэмшилгээний байгууллага амбаг доктор тэргүүтэй хүмүүс бол тарьмилжуулах ажлыг хийж байна шүү дээ. Цайшлах юм бол ан амтны нэг ховор амтны төрөл зүйлийн генетик нөөц гэж байх уу? Энэ генетик нөөцийг хамгаалахтай холбоотой ямар одоо боломж байх вэ? Тухайлбал бидний юу хийж чадахгүй байгаа зүйл бол говийн мазаалатай холбоотой ганц зүйлийг л хэлэхэд цаг нь дууслаад. За ганц үрийн тэмүүлэн гүшүүн. За Батэрдэн гүшүүний бас үндсэн асуудал бол яг онцгой одоо энэ хуулийн ерөөсөө гол онцгой анхаарч онцгойлон одоо зохицуулт хийсэн асуудал бол байгаа. Тэгэхээр энэ юу гэхээр ерөөсөө генетик нөөцийг зөвшөөрөл хяналтгүйгээр цуглуулж ашиглуулдаг гадагш гаргадаг гадаад улс руу далж байгаа гэдэг юм уу. Энэ асуудлыг бол бид нар энэ хуулийн өрөөнд зохицуулж гэж байгаа. Шинээр нэг залт орж ирсэн 7-1-4 дээр устж үгүй болох эрсдэлт орсон одоо генетик нөөц агуулсан нэг ховор, ховор, унган, за үлдвэр ургамал амтны нөөцийн жагсаалтыг батаж хамгаалах төлөвлөгөө босруулж хэрэгжүүлэх гэдгийг бол төрийн захиргааны төв байгуулгын үүрэг дээр бол оруулж гэж байгаа. Тэгэхээр одоо өнөөдрөөс энэ хууль батлагдсанаас эхлээд Монголын төр гэдэг юм уу төрийн захиргааны төв байгуулга бол анхудаага энэ нөөцийн жагсаалтыг бол баталж гаргаж байгаа асуудал гаргаж байгаа. Аз зөвхөн нэг жилийн дотор гэдээ аваад үзэхэд сая 2021 оны хугацаанд Монгол улсын хилээр судалгаа шинжилгээ болон бусад одоо тэр эдийн засгийн ашиг олох зорилго бол нийтээ нэг 1000 гаруй зүйл ургамал 1300 гаруй зүйл ургамал 70 гаруй зүйл амтан болов хилээр олгох зөвшөөрөл бол. За одоо Норвегийн алтан үе гэшүү. За энэ ер нь энэ хууль нэг сонин болцсон явах шиг санагдах юм надад. Та нар нэг надад тайлбарлаад өгөөч.
Энэ хуучин бол яагаад энэ байгаль орчны яам болоод ингэ явчих вэ? Яагаад генетик нөөц болчих вэ? Энэ бол уг нь уламжлалт мэдлэг гэдэг агуулгатай л хууль анх явчихсан юм да. Хаана явсан гэхээр оюуны өмчийн газар. Одоо манай тэр айрыг цагаа бидний мэдээд байдаг уламжлалт эртээрвэс гэдэг хэрэгжилж ирсэн хэрэгжилж байгаа энэ юмнуудыг уламжлалт мэдлэг гэж үздэг. Энэ уламжлалт мэдлэгийг бол бид нар одоо энэ мэдлэгийг одоо дэлхийд дахин ашигласнаас нь олсон ашигласан хүртэх тухай ийм хөвөл байхгүй үг нь. Энэ яагаад ингэ танаа яам маан болоод өөр чиглэл рүү явчих вэ? Юу хамгаалах үржүүлэх тухай асуудал болчих вэ? Тэр чих бүтэхгүй асуудал шүү дээ хэцүү. Энэ хөвөл яагаад ингэж хувирч өөрчлөгдөв? Надаа нэг тайлбарлаачих. Яагаад генетик нөөцгэд байгаа? Энэ бол traditional knowledge гэдэг ийм хууль байх хэрэгтэй юм л да. Манайх одоо ингэ болох болохгүй бэ мянган юм хуульчлах гэж оролдод байгаа. Үгүй энэ бол дэлхий дээр бол саяны миний хэлсэн энэ уламжлалт мэдлэг, энэ уламжлалт мэдлэгийг ашигласнаас тэндээс олсон орлогоос тэр энэ булганы сайхан сумынхаа хүртэх тухай ийм л одоо концепттэй хууль байсан юм л да. Бүр байсан юм, явж исэн. Та нар энэ тэрнийг олж үзсэн юм уу? Энэ оюуны өмчийнх мөнчийнхтэй энэ талаар нэр нь ярьсан юм уу?